69 269 хязаалан үрээ бүртгэгдсэн. За бид нэг 800 метрийн цаанаас өөдөөс нь одоо хэрхэн яаж эргэж байгаа, төхөөрөмжний цаанаас хэрхэн зэрэг эргэж байгааг хараад одоо дохионы пуужин буудаад одоогийн байдлаар одоо цагаан төгөлдөр байд байна. Гэхдээ бол одоо 260 хэдэн үрээнд бол одоо энэ 80 метрийн өргөн төхөөрөмж бол одоо хангалттай өргөн ийм төхөөрөмж одоо бараг нэг зэрэг эгэнж байгаа ч одоо ирэх одоо ийм хэмжээний төхөөрөмж юм аа. За одоо энэ араар л одоо араа өрөөнүүдийг зэгцлээл байна. Одоо энэ тун ойртсон доо дохио өхөр. За дохиоглоо. Эрхэм хүнд үзэгчдээ. 20 жил өө. Хүмүүн гүрний тулгуур төрийн үүсч өгдсөний 2220 жилийн ой. Их Монгол улс байгуулагдсаны 805 жилийн ой. Үндэсний тусгаар тогтнолын 100 жилийн ой. Ардын хувьсгалын 90 жилийн ой. Үндэсний их хоёр наадмын хурдан хязаалан морд гараанаасаа дэгтэй журамтай сайхан гарлаа. За хязаалан нутгийн мордын уралдаан 18 км-ээс ирсэн. Одоо бол одоо барааны зурхаад ер нь тун ойрхон ирсэн. Тэр нь тун ойрхон ирсэн байгаа. За Өвөр-Хангай аймгийн уяач Дулан сүрэнгийн хот гэрлийн хүрэн үрээ бол одоо бүсийн уралдаанд нэг аригж ирсэн ийм үрээ байгаа. Та бүхэн бол одоо сайн танина. За 445 номертой сайхан цагаан үрээ хамгийн над цаатлаар нь гараад ирсэн. Асарган цагаан үрээ 445 номертой энэ цагаан үрээ бол одоо Дулан сүрэнгийн төр тогтхын борлог үрээ. Улаанбаатар хотын Сэлэв Плаза хувьцаат компани Дулан сүрэнгийн төр тогтхын борлог үрээ 14 настай урт насангийн хашгүй хүү унсан юм байна. Борлог үрээг. За Улаанбаатар хотын Сэлэв Плаза компани Дулан сүрэнгийн төр тогтхын цагаан үрээ. Өршөл за аваргын хул үрээ. Авган сэмдгийн багцхан аваргын хул Сүхбат аваргын хурдан хул үрээ хамгийн надлаар өршөлж байна. За Онон мандайгийн алаг үрээ. Төв аймгийн зэрэгдэн сүмийн хараад Монгол улсын нутгандаа Дамдарчгийн Ононгийн алаг үрээ. За энэ төв үрээний өнгөн дээр яваа. Хамгаалалтын хармаалцгаа төвчтэй хул үрээ. Төв аймгийн зэрэгдэн сүмийн Монгол улсын Баян аварга Авган сэмдэнгийн багцхан хурдан хул үрээ. За энэ бол одоо бүсийн уралдаанд айрагдсан өнгөрсөн жил бүсийн уралдаанд айрагдсан ийм хурд үрээ байгаа. За Монгол улсын мандаа мөнх төрийн хурдан ээр үрээ. Ногоон хувцастай өнгөтэй мордсон ээр үрээ өнгөн дээр гараад ирсэн. За өнгөний хэдэн үрээний байрыг бүгдээрээ харъя. За өнгөний 5 үрээ бараг игэнцсэн юм шихгүй байна да. Анан сервисийн булганы буйн нэмхийн морин хүрэн үрээ авч байгаа. За 308 номертой Өвөр-Хангай аймгийн Богд сумын байц Од гэрлийн одон хүрэн үрээ хурдан хязаалангийн уралдааныг өнгөрчиж бай. 78 номертой Төв аймгийн Баян сумын байц Мөр нэрнгийн их сайхны Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын өгшөлтөй унган зэр дүрээ дэлгэцнэ яг сайхан дотроо харагдаж байна. Баян зэр дүрээг бол одоо Баян цагаан сумын байц Ширвийн төмөр үеиг гэдэг хүн уйж ирсэн. За Ширвийн Төв аймгийн Баян цагаан сумын байц Ширв гэдэг хүн 1940 хэдэн онд улсын наадамд одоо ганцхан хязаалан үрээтэй ирээд түрүүлээ тэр нь одоо шүдээр хасагж байсан ийм түүхтэй юм байна да. За хурдан хязаалан нутгийн мордын уралдааныг хурдан хээр үрээ өнгөрсөн хэвээрээ. Ардын улсуудын яруу алдарт 90 жилийн үндэсний их баяр наадмын хурдан хязаалан нутгийн мордын уралдааныг дөрвөн том ай давхацсан өнөө жилийн хурдан мордын уралдааныг 405 номертой Увс аймгийн Зунгув сумын уугуул Монгол Чехословак медалийн хамтарсан үйлдвэрийн ерөнхий захирал Бичээрэн далан хурдан хар үрээ өнгөлсөөр тэр үрээ өнгөлсөөр барааны зурхаар орж ирж байна. Ард дээр нь 308 номертой мордсон Өвөр-Хангай аймгийн уяач Од гэрлийн тэр үрээ Өвөр-Хангай за ингээд хурдан хязаалан нутгийн мордын уралдаан бараанд ороход Төв аймгийн Баян цагаан сумын уяач Бичээрэн далан Төв аймгийн Баян цагаан сумын уяач аймаг алдартай Жаалдарчин өссөн Увс аймгийн Зунгув сумын уяач Бичээрэн далан хурдан хар үрээ түрүүн магнаас урдалж хүмүүн олсныг баясгалаа. Аман хүзүүнд Өвөр-Хангай аймгийн Богд сумын уяач Дулан сүрэнгийн од гэрлийн ширээтэй ундан тамхтай бүсийн уралдаанд нэг харагдсан урт насангийн өлзий дүүрэн хүүгийн унсан 4308 номертой хүрэн үрээ Мөр нэрнгийн их сайхны 54 үрээ 3 Монгол улсын мандаа уяач мөнх төрийн хар үрээ 4 545 номертой мордсон 545 номертой мордсон зэр дүрээ 4. За 517 номертой мордсон сайхан цагаан дүрээ бол энэ Хишиг Баатрын цагаан дүрээ Улаанбаатар хотын уяач Хишиг Баатрын цагаан дүрээ Онон мандаа хулцлаг үрээ 10-аар орчлоо. Асгатын баяр сайхангаа хүрэн үрээ 11 Сүхбат аваргын хул үрээ 12 Заарын үрээ хар үрээ сайн харагдсангүй. За 860 хэдэн номертой бор үрээ 14 таваар орж байна. За 181 номертой сайхан хар бороо сая одоо орсон. За 181 номертой хар бороо 184 номертой бороо Улаанбаатар хотын багнууд дүүргийн байж Нямсрэнгийн лавг нэмэн бороо 181 номертой мордсон. 901 номертой мордсон сайхан улаан бороо сая одоо дэлгэцэн орж байна. За энэ бол одоо 901 номертой мордсон үрээ. За энэ одоо нам зэцийн